Zaten sen ben sana ama buldun. Ben de kurgi. Zaten gitti. İntilağın gibi man. Sansuydur live çoğlamanı hilç öna. Dava gergin arvistin çoğası yoğututak çoğlan. Degit. Hamtağın müste buldun da bayırla. Live ıdıcı oğa bol ta. İnhu. Peach uçsın der os. Like darj. Follow hiç. Negderi gich tani uyrj ben. Zaman live çoğlan odi man. Өмнөх дугаарууд бас хадгалагдсан байгаа. Та бүхэн бас лайвыг бас нөхөж үзэх бүрэн боломжтой. За өнөөдөр бол 3 дугаар бүлгийг хамтдаа сонсох болно. Тэгээд та бүхэн лайвыг үзэж байхдаа энэ хүү лайвыг бас үзээсэй гэж бодсон. Тэдгээр хүмүүсийг бас меншн хийж та бүхэн манаас урьж оруулж ирж туслаараа. Тэгээд шүү олон хүмүүс энэ хүү номыг бас сонсож ивэл авах бол тухай гэж үсэж байна. За ингээ бүгд хамтдаа өнөөдөр 3 дугаар бүлгийг хүлээвэн сонсох болно. Та бүхэн маань хамтдаа байж энэхүү бүлгийг бас хамтдаа сонсороо гэж урьж байна. За ингээ эхэлцгээе. Зорилгоор өдр тулсан амьдрал. Пастор Рик Уоррен. Таны амьдралыг ямар хүчин зүйлс удирддаг вэ? Амжилтанд хүрэх хамгийн энгийн үндэс бол атархлаар удирдуулсан хүч гэдгийг ажиглалаа. Библи, Номлогчийн үгс, 4-р бүлгийн 4-р эшлэл. Зориггүй хүн бол жолоодлоггүй зайн мэт. Эзэнгүй, юуч биш, хинч биш. Томас Карлайл. Хүний бүрийн амьдрал ямар нэгэн зүйлээр удирдахдан жолоодөгдөж байдаг. Эхийг тол бичигт жолоодох гэдэг үйл үгийг дагуулах, хянах, эсвэл чиглүүлэх гэж тодорхойлсон байдаг. Машин барих, хадаас хадах, эсвэл голфын бөмбөг цохих гэх мэт юу ч хийж байлаа гэсэн. Та тухайн цаг мөчид тэр зүйлийг жолоодож, хянаж, эсвэл чиглүүлж байдаг шүү дээ. Тэгвэл таны амьдралыг чухам юу удирдан жолооддог бол? Өнөөдөр таны амьдрал ямар нэгэн асуудал, дарамт шахалт юм уу? Эсвэл аль нэг зүйлийг хугацаанд нь амжуулах гэж яарсан байдлаар жолоодөгдөж байж магадгүй. Таагүй эмзэгт дурсамж, үргэлжилсэн айдас болон ухамсарлаагүй итгэл үнэмшил таныг жолоодөж байж болох юм аа. Зүү зүү нөхцөл байдал, үнэлгээ, сэтгэл санааны байдал таны амьдралыг жолоодөж болдогч хамгийн түгээмэл дараах 5 зүйлстэй танилцъя. Олон хүмүүс гин буруутай мэдрэмжиндээ жолоодөгдөн амьдардаг. Тэд бүх амьдралаа харамсал, чүүрээсээ нуугдан зүхтэж өнгөрүүлдэг. Буруутай мэдрэмжиндээ жолоодөгдсөн хүмүүс өнгөрсөн дурсамжаараа удирдахдаг. Тэд өнгөрснөөрөө ирээдүгэн жолоодулдаг. Тэд ухамсаргүйгээр өөрөө өөрсдийнхөө амжилтыг нураан өөрсдийгөө шийтгдэг. Библийн Эхлэл номын 4-р бүлгийн 12-р эшлэлд ингэж өгүүлжээ. Каин нүгэл үлдэхэд гэм нүгэл нь түүнийг бурхны оршихугаас салгаж бурхан түүнд чи газар дэлхий дээр цөхрөн тэнүүчлэгч болно гэж хэлсэн юм. Өнөөдөр ихэнх хүмүүс Каин шиг амьдралдаа зориггүйгээр цөхрөн тэнүүчлж байна. Бид хэдийгээр өөрсдийн туулж өнгөрүүлсэн цаг хугацааны бүтээгдэхүүн мөн боловч түүний хоригдол нь болгаалбгүй шүү дээ. Бурхны зориг бидний өнгөрснөөр хязгаарлагдахгүй. Тэрээр Мөсө химээх алуурчныг удирдахч болгож, Гедеон химээх хулчур эрийг зоригт баатар болгосон шигэ таны үлдсэн амьдралд гайхамшгийг бүтээж чадна. Бурхан хүмүүс шинэ эхлэлийг өгөхдөө гаргауд билээ. Библиэд буруу нуучлагдсан хүмүүс юу та жаргалтай бай. Нүглээ хүлэн зөвшөөрч, Бурхан түүнийг цагаатгасан хүмүүст ямар амар тайван оршин вэ гэж Дуулал номын 32-р бүлгийн 1-р эшлэлд хэлжээ. Ихэнх хүмүүс гомдол, хорсол, уур уцаартаа жолоодөгдөж амьдардаг. Тэд авсан гомдол шархаа эдгэж чадахгүй, тэднээсээ зууралд саарл байдаг. Уучлалаар дамжуулан гомдол хорслосоо чөлөөлөгдөхийн оронд тэд сэтгэлдээ дахин дахин бодож, санаж, шаналсаар л байдаг. Гомдол уур хорслыг тэлсэн зарим хүмүүс уур гомдлоо дотроо хадгалан бугалдаг. Гэтэл зарим нь бусдад уур бухимдлаа гарган тэсэрдэг байдаг. Тэгэхэр аль нь ч эрүүл бус ямар ч нэмэргүй юм. Гомдол нь гомдоочоос тань илүүгээр таныг л шаналгадаг.
таныг гомдоосон хүн айд хэдийн үг явдлыг мартчихсан зүгээр л мөрөөгөөд явж байхад таал ганцаараа гомдолдоо шаналсаар өнгөрснөөсөө салж чадахгүй явдгийг. Таал гомдол хорсолтойгоо өнөөдөрч зууралцсаар л байхгүй бол таныг өрд гомдоож хохироосон хүн өнөөдөрч таныг үргэлжлүүлэн хохироож чадахгүй гэдгийг санаарай. Болж өнгөрсөн зүйл өнгөрөн одтгоо. Өнгөрснийг юу ч өөрчилж чадахгүй. Таны гашуун гомдол зөвхөн таныг өөрийг ч нь шаналгана. Дээмээс өнгөрснөөс сургамж аваад тэр гомдол хорслоо өөрөөсөө зайлуулаарай. Библийн Йов номын 5-р бүлгийн 2-р ишлэлд хэлэхдээ гомдол хорсолдоо шаналн зовхон тэнэг хэрэг ямар ч утгагүй үйл юм а гэж бидсэн байна. Олон хүмүүс айдсанд жолоодөгдөн амьдардаг. Тэдний айдсан сэтгэлийн шарх бодит бус хүлээлт болон чанга хатуу дэглэмтэй гэр бүл дүүснөөс эсвэл бүр удамшлигч зэрэг янз бүрийн үдэлтэд байж болно. Айдс нь ямар шалтгаантай байгаагаас үл хамааран айдсанд баригдсан хүмүүс эрсдэлтэй алхам хийхээсээ болгоомжлон олон гайхамшигт боломжуудыг алддаг. Тэд аль болох ямар нэг өөрчлөлт хийхгүйгээр аз туршсан алхам хийлгүй хамгийн эрсдэлгүй замаар явахыг эрмэлздэг. Айдс гэдэг бол таны өөрөө өөрийгөө суулгасан шорон. Энэ нь бурхан таныг хэн болохыг хүссэн тэр хүн болоход тань садаа болсон. Тиймээс та итгэл ба хайр гэсэн зэвсгээр зэвсэглэж уг хүлээстэй тэмцэх хэрэгтэй. Библийн 1-р Иохан номын 4-р бүлгийн 18-р ишлэлд бидэнд хандан сайнаар бүрэлдсэн хайр нь айдсыг зайлуулдаг. Айдастай амьдрал нь хайранд гүйцэд бүрэлдээгүй байдаг. Үхлээс, шүүлтээс айх айдас хүнийг хөдөлгөөнгүй болгодог гэж үгэлсэн байна. Олон хүмүүс материаллык эд зүйлсэд хөтлөгдөж амьдардаг. Тэдний эд баялагийг олж авах, өөрийн болгох гэсэн хүсэл нь бүхий л амьдралынхын зорилго болсон байдаг. Илүү их баян болвол илүү аз жаргалтай, илүү чухал хүн, илүү баталгаатай амьдралтай болдгоо гэсэн худал үнэмшлээс болж тэд үргэлж илүүг олж авахыг хүсдэг. Энэ нь хизээж биелээ олдоггүй билээ. Тэгэхээр эд баялаг нь зөвхөн төрхөн зүрийн л аз жаргалыг буй болгодог. Эд юмс өөрчлөгддөггүй тул бид аажимдаа уйдаж илүү шин, илүү том, илүү сайн хувилбарыг нь хүсч эхэлдэг. Би илүү ихийг олж эзэмшиж чадвал илүү чухал хүн болно гэдг нь ердөө үүлгэр юм. Хүний үнц нь эзэмсэж буй хөрөнгөний хэмжээ нь хоёр өөр зүйл юм. Таны үнц нь таны эзэмсэж буй эд баялгаар тодорхойлогдохгүй бөгөөд бурхан амьдралын хамгийн үнцэнтэй зүйл бол эд зүйлс биш гэдгийг хэлсэн байдаг. Хүмүүст байдаг мөнгөтэй холбоотой хамгийн түгээмэл хандлага бол илүү их мөнгөтэй болсноор амьдралтай нь илүү бадлагатай болно гэсэн ойлголт юм. Харамсалтай нь энэ бол төөргөдөл. Эд баялаг нь хянаж удирдах аргагүй олон хүчин зүйлсийн нөлөөгөөр хормхон зүрш алдагдж болно. Харин жинхэнэ бадлагат байдал гэдэг бол хинч хизээж танаас булан авч чадахгүй тэр зүйл буюу таны бурхантай харилцах харилцаа юм. Олон хүмүүс хин нэгний таалалд нийцүүлэхийн төлөө амьдардаг. Тэдгээр хүмүүс өөрсдийн эцэг эхнэр нөхөр, үр хүүхэд, багш нар болон найз нарынхаа хүлээлтэнд баригдаж, тэднэр жолоодөгдөн амьдардаг. Олон хүн насанд хүрсэн хойноож ааштай эцэг эхийнхээ хүсэлт нийцүүлэх гэж хичээн амьдардаг. Зарим нь ойр дотны нүгтийнхөө шахалтанд ор болон хүмүүс намайг юу гэж бодох болоо гэдсэн айдсанд баригдаж байдаг. Харамсалтай нь хүмүүст тохируулах гэсэн хүн эцэстээ өөрийн хувь чанараа алддаг. Амжилтанд хүрэх бүхэл арга замыг би мэдэхгүй гэдэж бүтэлгүйтэлд хүрэгдэг баталгаатай нэг зам бол хүн бүхэнд таалагдах гэж хичээх явдал гэдгийг би мэднэ. Бусдын сэтгэлд нийцүүлэх гэж амьдрах аваас таны амьдралд зориулсан бурхны төлөвлөгөөг биелүүлж чадахгүй нь л баталгаатай. Библийн Матай номын 6-р бүлгийн 24-р ишлэлд Есүс хинч хоёр эзэнд үйлчилж чадахгүй гэж хэлсэн юм. Харин таны амьдралыг удирдан жолоодох өөр хүчин зүйлс ч байна. Бүгдээрээ л ашиглагдаагүй боломж, шаардлагагүй стресс болоод зорилгодоо хүрээгүй амьдрал гих мухардалдал хүргэдэг юм. Тэгэхээр энэ хүү 42 өдрийн аяллан танд
бурхны зорилгуудаар газарчлуулагдсан, жолоодуулж, чиглүүлэгдсэн, зорилгоор үдирдүүлсэн амьдралаар хэрхэн амьдрахыг харуулах болно. Танд зориулсан бурхны зорилгуудыг мэдхээс илүү чухал зүйл гэж үгүй. Харин уг зорилгуудыг мэдхгүй байхыг ямар ч амжилт, эд хөрөнгө, алдар нэр, баяр цэнгэл нөхөж чадахгүй. Зориггүй бол амьдрал утга учиргүй, хөдөлгөөн, чиглэлгүй, үйлдэлүүд болон шалтгаангүй тохиолдууд л байх болно. Амьдрал зориггүй бол он зач холбогдолгүй, үч үхэн бас утга учиргүй юм а. Зорилгоор удирдуулж амьдрахын ач холбогдол. Зорилгоор удирдуулж амьдрах нь дараах гайхалтай таван ач холбогдолтой. Зорилгоо мэдэх нь амьдралыг тань утга учиртай болгодог. Бид утга учиртай байхаар бүтээгдсэн. Тиймээс хүмүүс одон зурхаа, мэрэгч төлөгч гэх мэт эргэлзээтэй замуудаар дамжуулан амьдралынхаа зорилгыг олж мэдхийг хичээдэг. Амьдрал тань утга учиртай, зорилготой үед та бараг бүгдийг давж гарч чаддаг. Харин амьдрал тань утга учиргүй аваас юуч дааж тэвчхийн аргагүй байдаг. 20 хэдхэн настай залуу. Би өөрийгөө бүтлгүй нэгэн хэмээн мэдэрч байна. Яагаад гэвэл би хин нэгэн болох ёстой гэдгээ мэдэх гэж оролдож байгаа ч энэ нь яг юу болохыг мэдэхгүй байна. Өдөр хоногийг л өнгөрөөж байгаагаа мэдэж байна. Хэзээ нэгэн цагт хэрвээ би амьдралынхаа утга учирыг олж мэдвэл тэр цагаас л жинхнээсээ амьдарч эхлэх мэд гэж бичжээ. Бурхан гүүгээр амьдралд зориг байхгүй. Зориг байхгүй бол амьдралд ямар ч утга учир байхгүй. Утга учиргүй амьдралд ямар ч ач холбогдол, найдвар байхгүй шүү дээ. Библиэд олон хүмүүс энхүү итгэлд найдваргүй байдлын талаар хэлсэн байдаг юм. Исая: Харин би дэмий хөдөлмөрлөж, өөрийн хүчийг юунд ч биш, хоосон зүйлд зарцуулжээ хэмээн гомдлсан байдаг. Йов: Миний амьдрал ямар ч итгэл найдваргүй өдрүүдээр урсаар байна гэсэн ба. Мөн би бууж өглөө. Би амьдралаас залхан ядарлаа. Намайг орхи. Миний амьдралд ямар ч утга учир алгаа гэж өгүүлсэн байна. Тэгэхээр хамгийн том эмгэнэл бол үхэл бус, харин зориггүй амьдрал ажээ. Итгэл найдвар гэдэг бол бидний амьдралд агаар ус мэд хэрэгтэй чухал зүйл. Давж гарах ялан дэлхийн тулд танд найдвар хэрэгтэй. Доктор Берни Сигл өөрийн өвчтөн хорт хавдар туссан хүмүүсээс та 100 нас хүртлэх амьдрахыг хүсэж байна уу гэж асуугаад тэдний хариултаас хин нь эдгэрэх магадлалтайг урдчлан хэлж болохыг олж мэджээ. Амьдралын гүн гүнзгий зоригтой өвчтөнгүүд л тийм гэж хариулдаг байсан ба мөн тэдэл эдгэрэх хамгийн өндөр магадлалтай хүмүүс байдаг ажээ. Зоригтой байхад л итгэл ирдэг гэж. Хэрвээ танд ямар ч итгэл найдвар байхгүй мэд байгаа бол жаахан тисээрэй. Зоригтойгоор амьдарч эхэлмэгц таны амьдралд олон гайхамшигтай өөрчлөлтүүд ирнэ. Бурхан би та нарт зориулсан төлөвлөж байгаа зүйлсээ мэдэж байна. Зовоох биш, харин та нарт сайныг авчрах төлөвлөгөөнүүд байна. Би та нарт найдвар болон сайн ирээдүйг өгнө гэж Библийн Иремая номын 29-р бүлгийн 11-д хэлсэн байна. Тэгвэл танд тэсэж тэвчхийн аргагүй бид нөхцөл байдалтай учирсан юм шиг санагдаж болох юм. Харин Библиэд Бурхан бидний хамгийн агуу залбирал, хүсэл бодол, найдвараас ч хязгааргүй илүү. Бидний мөрөөдөж гуйж чадхаас ч хавгүй ихийг бидний төлөө хийх чадалтай гэж өгүүлжээ. Зорилгоо мэдэх нь амьдралыг тань илүү энгийн болгоно. Зорилго нь танд юуг хийхийг, юуг хийхгүйх тань тодорхойлж өгдөг. Таны зорилго таны хувьд юуг хийх нь чухал бас чухал биш гэдгийг тань тогтоож өгдөг үндсэн хэмжүүр болно. Та өөрөөсөө энэ үйлдэл нь миний амьдралд зориулсан бурхны төлөвлөгөөнүүдийн нэгийг биелүүлэхэд тус болох болов уу гэж асуухт л хангалттай. Тодорхой зорилгогүй бол та ямар шийдвэр гаргах, цаг хугацаа яаж хуваарлах болон нөөц бололцоогоо юунд ашиглахаа шийдэх суур үндэсгүй байгаатай адилаа. Өөрөөр хэлбэл та зөвхөн тухайн нөхцөл байдал, дарамт шахалт, тухайн үеийн сэтгэл санааны байдал дээрээ үндэслэн шийдвэр гаргах хандлагатай байна гэсэн үг юм. Зорилгоо мэдхгүй байгаа хүн хитрхи ихийг л хийх гэж хичээ. Энэ нь стресс, туйлдал болон зөрчилдөлд хүргэдэг.
Хүмүүсийн зүгээс танаар хийлэхийг хүсч байгаа болгоныг бүгдийг хийнэ гэдэг боломжгүй зүйл юм. Танд өгөгдсөн цаг хугацаа бол Бурхан танаар хийлэхийг хүсч байгаа зүйлсийг л хийж амжих хугацаа юм. Хэрвээ бүх зүйлээ хийж амжихгүй байгаа бол та Бурханы таныг хийхийг хүсснээс илүү үхий хийхээр хичээж байна гэсэн үг юм. Зорилгоор өдөрдүүлж амьдрах нь илүү хялбар амьдрна. Тайван цагийн хуваартай болно гэсэн үг. Библийн сургаалт үгс номын 13-ын 7-д дүр үзүүлэн гайхуулах гэсэн амьдрал нь хоосон юм. Энгийн жирийн амьдрал нь дүүрэн амьдрал юм аа гэж бичигдсэн нь. Эзэн та танд итгэж зорилго дээрээ хатуу зогсогч нэгэнд төгс амар тайвныг өгдөгөө гэж Исая номын 26-ын 3-т хэлсэнтэй утга нэг билээ. Зорилго мэдхүүн таны амьдралыг гол зүйлс дээр төвлөрүүлдэг. Зорилго мэдхүүн таны чармаалт, эрч хүчийг хамгийн чухал зүйлс дээр төвлөрүүлдэг. Та чухал зүйлсээ сонгосноор илүү үр бүтээнчтэй болно. Жижиг асуудлуудад анхаарлаа сарниулах нь хүний төрөлхийн зан чанаруудын нэг бөгөөд бид амьдралаа шалдар бултар зүйлсүүдээр дүүргдэг. Хенри Дэвидийн ажигласнаар хүмүүс чимээгүйхэн цөхрөл дотор амьдардаг. Өнөө цагт зориггүй анхаарал сарнил дунд амьдарч байна. Олон хүмүүс ээрүүл мэд зогсолтгүй хийл нэг дороо эргэлтэн амьдарч байна гэжээ. Тодорхой зориггүй бол та амьдралынхаа зүг чиг, ажил харилцаануудаа, сүм чуулган болон бусад гадаад хүчин зүйлсээ байнга сольж байдаг. Өөрчлөх болгондоо энэ нь таны зүрхэнд их хоосрол, төөрөгдлийг дүүргэн хэмээн найдад тийм. Та энэ удаад л өөрчлөгдөж магад гэж гордох хэдий ч зориг төвлөрөлгүй байгаа нь таны жинхэнэ асуудал гэдгийг ухаардаггүй. Библийн Эфес номын 5:17-д бодолгүй, анхааралгүй бүү амьдар. Эзэн юу хүсч буйг сайн ойлгороо хэмээж. Төвлөрлийн хүч гэрэлтээр харагддаг. Саринсан гэрэлд маш бага хүч эсвэл нөлөө байдаг хэдий ч харин та гэрлийг тохируулснаар энергийг нь төвлөрүүлдэг. Томруулдаг шилний тусламжтайгаар нарны гэрлэр өвс юм уу эсвэл цаас их шатааж болдог. Харин гэрлийг лазер болтол илүү сайн төвлөрүүлвэс тэр нь ган төмрийг ч хүртэл зөөсч чадна. Зоригтой түүндээ төвлөрсөн амьдралаас илүү нөлөөтэй амьдрал гэж үгүй. Түүхэнд хамгийн их өөрчлөлт авчирсан хүмүүс бол амьдралынхаа зорилгыг тодорхойлж, түүн дээрээ хамгийн их төвлөрсөн хүмүүс байсан юм. Тугаалбал номлогч Паул ганцаараа бараг бүх Ромын эзэнт бүрэн даяар Христийн сайн мэдээг тараасан. Түүний нууц гэвэл зорилгон дээрээ төвлөрсөн амьдрал байсан юм. Тэрээр Филиппой номын 3-р бүлгийн 13-т хэлэхдээ би өөрийн бүх эрч хүчийг ганцхан зүйлдэл зориулж байна. Өнгөрснийг мартан өмнө байгаа зүйлс рүү тэмүүлж байна гэж бичсэн байна. Хэрвээ та өөрийнхөө амьдралыг үр нөлөөтэй байлгахыг хүсэж байгаа бол амьдралаа төвлөрүүл. Олон зүйлд бүх утгалт. Бүхнийг хийх гэж оролдохон бол. Багыг хий. Сайн сайхан үйлдэлүүдэд ээж хасаж зөвхөн хамгийн чухал зүйлийг л хийхэд анхаар. Их ажиллах, үр бүтээлтэй байх хоёр хоорондоо ялгаатай. Та зориггүйгээр завгүй байж ч болох ба үүнд ямар утга учир байх вэ? Паул Бурхны бидэнд бэлдсэн бүхнийг хүсэмжлэгч бид тэр зориг дээрэл төвлөрцгөөе гэж Филиппой номын 3-р бүлгийн 15-д хэлсэн байна. Зорилгоо мэдснээр амьдрал урам зоригтой болдог. Зоригтой байх нь үргэлж хүсэл тэмүүллийг бий болгодог ба тодорхой зорилгоос илүү хүнийг эрч хүчтэй болгодог зүйл үгүй билээ. Нөгөөтэйгүр танд зориг байхгүй бол хүсэл тэмүүлэлж үгүй болдог. Тийм үед өглөө орносоо босгоч хүртэл хэцүү санагдана. Хит их ажил бус харин утга учиргүй ажиллал бидний хүч тэнхээг барж баяр хөөргүй болгодог. Жорж Бернард Шоу ингэж бичжээ. Миний төлөө хинч юу ч хийхгүй байна хэмээн гомдлож, шалтак тоочин хуваа хичээлгүйгээр харин амьдралынхаа агуу зорилгын төлөө хамаг чадлаа шавхан зүтгэхийг амьдралын жинхэнэ аз жаргал гэв. Зорилгоо мэдэх нь таныг мөнх амьдралд бэлтгэдэг. Олон хүн энэ дэлхийд нэрээ дуусгахыг хүсэж амьдралынхаа ихэх цаг хугацааг үүний төлөө зориулдаг.
Тэднийг өнгөрсний дараач хүмүүс санан дурсаж байгаасаа гэж хүсдэг болохоор л тэр юм. Гэвч хүмүүс биш. Харин Бурхан таны амьдралыг хараад юу гэж хэлэх нь хамгийн чухал. Хүний гаргасан ямар ч амжилтыг өөр нэгэн эвддгэ. Алдар нэрч арилан арчигддаг, өргөмжлөл хүндлэлж мартагдан алга болдог гэдгийг хүмүүс тэр бүр ухаардаггүй. Джеймс Добсон гэдэг хүн коллежид сурч байхдаа ганц л зоригтой байв. Тэр нь сургуулийн тенсний аварга болох явдал байсан. Түүний шагнуулсан аваргын цом сургуулийн хүндэт самбарт тавигдахад тэрээр өөрөө маш их бахархаж байлаа. Харин нилээд хэдэн жилийн дараа уг сургуульд засвар хийж байх үеэр түүний аваргын цомыг хогийн саванд байхыг олсон хүн түүн рүү шуудангаар илгээсэн байна. Цаг хугацаа өнгөрөхөд таны бүхэл цом хогийн саванд л хаягддгаа гэж тэрээр дурсжээ. Энэ дэлхийд дурсагдах алдар нэрийн төлөө амьдралаа зориулах нь богино бодол юм. Энэ ертөнцид амьдрах цагаа мөнхийн алдрын төлөө зориулах нь мэрэгэн ухаан. Та энэ дэлхийд санан дурсагдахын төлөө л ирээгүй юм. Нэгэн өдөр та Бурхны өмнө зогсож, тэрээр таныг мөнхийн улс руу орхоос өмнө амьдрсан амьдралыг тань шалгаж нэгтэлж үзнэ. Библийн Ром номын 14-р бүлгийн 10-р ишлэлд бидний хүннийг бүр Бурхны шүүх ширээний өмнө зогсох болно гэдгийг сана. Тийм ээ, бидний хүннийг бүр Бурхны өмнө тайлагнана гэж хэлжээ. Харин азар Бурхан бидний өг шалгалтыг даваасай гэж хүсдэг учраас бидэнд асуух асуултыг урьдчилаад өгсөн. Библиэс бид Бурхан биднээс маш чухал хоёр асуулт асуухыг мэдсэн. Нэгдүгээрт, чи миний хүү Есүс Христтэй ямар харилцаатай байсан бэ гэж асуув. Бурхан танаас таны шашин шүтлэг болоод онол сургаалын талаар асуухгүй. Есүс таны төлөө юу хийснийг хүлээн зөвшөөрч түүнд итгэж түүнийг хайрлаж сурсан уу гэдгэл хамгийн чухал асуулт байна. Библийн Иохан номын 14:6-д хэлэхдээ Есүс би бол зам, үнэн, амь мөн. Хинч надаар дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй гэж хэлсэн билээ. Хоёрдох нь миний чамд өгсөн зүйлээр чи юу хийсэн бэ гэсэн асуулт байх болно. Бурхны танд өгсөн бэлэг авьяас боломж, эрч хүч, харилцаанууд болон бусад нөөц бололцоогоор та амьдралдаа юу хийсэн бэ? Та тэдгэрийг өөртөө зориулсан уу эсвэл Бурхны танд зориулсан зорилгуудын төлөө ашигласан уу? Тэгэхээр энэ номын гол зорилго бол таныг дээрх хоёр асуултанд хариулахд бэлтгэх явдал юм. Эхний асуултын хариулт нь таныг үнэн мөнхөд хаан амьдрахыг тань шийднэ. Хоёр дахь асуултын хариулт таныг мөнх амьдралд юу хийхийг тань тодорхойлно. Энэхүү номын төгсгөлд та дээрх хоёр асуултанд хариулахд бэлэн болсон байх болно. Зорилгоор удирдуулсан амьдрал номын 3-р бүлгийг та хүлээн авлаа. Амьдралынхаа утга учир зорилгын тухай бодох. Өнөөдөр таны бодох сэдв бол зорилготой амьдрах нь амар амгаланд хүрэх зам юм. Харин таны санах ёстой ишлэл бол Эзэн та танд итгэж зорилго дээрээ гатуу зогсогч нэгэнд төгс амар тайвныг өгдөг. Исая номын 26-р бүлгийн 3-р ишлэл. Харин таны өөртөө тавих асуулт. Гэр бүл, найз нөхөд байна. Миний амьдралыг юу жолоодож, юунд баригдаж амьдрдаг гэж хэлэх бол би амьдралаа юугаар өдрүүлэхийг хүсэж байна вэ? За тэгэд хамт ахльтай бүлгээ сонссон хүмүүстээ баярлалаа. За өнөөдрийн бүлэг бол мэдээж бид бүхэн энэхүү зорилгоор өдрүүлсэн амьдрал хэмээх номыг яагаад унших ёстой юм? За энэ номноос бид яг юу ойлгож юу сурч юу мэдэж болох вэ гэдгийг ерөнхийдөө багцлаад танилцуулсан ийм бүлэг байлаа. Тэгээд яг хамгийн эхлээд бид өөрсдөөсөө асуух хэрэгтэй байна, тийм ээ. Бид яг юугаар яг өдөртуулж амьдарч байна аа? Юу бидний амьдралыг жолоодод байгаа юм бэ гэдгийг өөрсдөөсөө асууж эхлээд өөрсдөө оншлох хэрэгтэй байна гэдгийг бол би ойлголоо. Тэгээд таа ч гэсэн яг эдгээр асуултуудыг бас өөрөөсөө асуугаараа таныг гин буруутай мэдрэмж чинь өдөрдөж байна уу, эсвэл гомдол хорсол, уур уцаар
таныг өдөртөж байна уу? Эсвэл айц таныг өдөртөж байна уу? Материалыг эд зүйлс таныг өдөртөж байна уу? Эсвэл хин нэгний таалалд нийцхийн төлөө таавс амьдэрч түүгээрээ өдөртүүлэгдэж байна уу гэдэг бас өөртөөсөө асуух хэрэгтэй байхаа гэж бодож байна. За тэгээд хэд хэдэн гоё үгнүүд надад анзаарагдлаа. Тэгээд та энэхүү бүлийг хэрэв сонссон бол заавал өөртөө таалагдсан хамгийн чухал тэрхүү гоё урам зоригийн үгсийг коммент сектор бас бичээрэй. Надад бол хамгийн ихний таалагдсан зүйл бол гомдол гэдэг зүйл бол таныг тэр гомдоогчоос нь илүү таныг зовоодох зүйл юм а гэсэн энэ санаа бол одоо их таалагдлаа. Тэгээд ямар нэгэн хүн таныг гомдоодог, тэгээд та түүнээс олж өөртөө гомдол тээчдэг. Гэтэл тэр гомдоогчоос нь илүү гомдол гэдэг зүйл таны амьдралд таныг зовоож идэх юм шиг. Энэ санаа их гой таалагдлаа. Тэгээд айдс гэдэг зүйлийг бас гоё илэрхийлж хэлээ. Тэгээд айдс бол таныг өөрөө өөрийгөө суулгасан шорон юм а. Жишээ нь зарим хүмүүс бол айдсаараа өдөртүүлж одоо аль зай зүйлд тийм одоо өөртөө итгэлгүй өргөлж бас айж имээдэг ийм амьдралаар амьдэрч идэх шүү дээ. За бас нэг зүйл хэлсэн. Тэрний үхээр хүний өөрийнх нь үнц нь за мөн эзэмшиж байгаа тийм эзэмшиж байгаа эд зүйлс хоёрынх нь үнц нь хоёр бол ялгаатай юм а гэдэг энэ санаа чухал байлаа. Өнөөдөр бол яг хүнийг нь үнэлдэг ийм цаг үед бид их одоо цаг үед биш харин эдэлж хэрэгжилж байгаа өмсөж зүүж байгаа зүйлэр нь хүнийг үнэлдэг ийм үед бид амьдраад байгаа шүү дээ. Гэтэл энэ хоёр зүйл ялгаатай. Таны өөрийн үнц нь гэдэг бол одоо таны эдэлж хэрэгжилж байгаа зүйлээс илүү үнцтэй зүйл юм аа. Энэ дээр бас манай одоо энэ хөө лайвыг үзэж байгаа ханд үзвэр бас бодолтой байх хэрэгтэй. Та бол үнэхээр үнцтэй шүү. Таны одоо тэр үнц нь бол үнэхээр бас юу гарч үнэлшгүй шүү гэдэг би хэлмээр байна. За тэгээд энийг яг сонсоод байсан чинь нэг одоо зураг надад их санагдсан. Тэрний үхээр нөгөө компьютер тоглоомд донтсон нэг хүү яасан бэ гэхээр өөртөө байсан одоо хоёр бүөрнийх нь нэгийг зараад тэгээд тэр хүү зарсан мөнгөөрөө компьютероо одоо хөгжүүлэх тийм одоо үсийг хөдөлгөж авсан энэ зургийг би бас хараад магадгүй тэр жоохон тийм хэтрүүлэгтэй байсан биш магадгүй гэхдээ бол нэлээд тийм харамстай санагдсан. Тэгэхээр танд байгаа таны үнц нь таны эрүүл мэнд таны эд эрхтэн таны гоо сайхан энэ бүхэл зүйл бол таны өмсөж байгаа хувцс барьж байгаа утас унж байгаа машин энэ бүхнээс илүү үнцэнтэй юм аа гэдгийг ойлгох хэрэгтэй байх гэж утсан. За тэгээд бас нэг таалагдсан зүйл нь юу гэхээр энэ хүү номыг бичсэн Рик Уоррен гэдэг энэ хүү пастор маань амжилтанд хүрэх би маш олон аргуудыг мэднэ. Гэхдээ бүтэлгүйтэлд хүрэх одоо нэг л гол арга одоо арга замыг би мэднэ. Тэрний юу гэхээр хин нэгэнд таалагдах хэмжээ амьдрах юм аа. Тэр яг эдгээр 5 зүйлээр та өөрийгөө өдөрдүүлээд байгаа юм шиг үстэй. Гин буруутай мэдрэмж, гомдол, хорсол, уур уцаар, тэгээд айдас, материалын эд зүйлс болон төсөлд нь хин нэгэнд таалагдах юм төлөө, хин нэгэнд өөрийгөө нийцүүлэх юм төлөө амьдраад байгаа юм шиг үстэй. Үүний оронд яасан мэхээр та амьдралаа зорилгоор өдөрдүүлээч гэдэг санааг хэлсэн байх тийм үү. За ингээд зорилгоор өдөрдүүлсэн амьдралд 5 үндсэн шалбагдал байна гэж хэлж байна. Хэрвээ та амьдралаа зорилгоор өдөрдүүлж чадах юм бол амьдрал чинь нэгдүгээр утгачтай болно гэж. Амьдрал чинь утгачтай. Ягаад гэвэл бурхангүйгээр амьдрал зорилго гэж байхгүй. Жинхэнэ одоо амьдралын зорилго гэдэг зүйлийг тодорхойлохын тулд бид нар бурхан гэдэг ойлголтыг заавал дуртах ёстой. Тийм учраас та бурханы танд өгсөн тэрхүү амьдралын зорилгыг олоод авчих юм бол таны амьдрал жинхэнэ утгачтай болчих. За тэгээд бас юу ч хэлсэн бэхээр энэ амьдрал дээр байгаа хамгийн эмгэнэлтэй зүйл бол үхэл биш юм аа. Харин зориггүй амьдрал бол хамгийн эмгэнэлтэй зүйл юм аа гэж хэлж байна. Тэгээд зоригтой байх юм бол итгэл бидэн дээр ирдэгэ гэж хэлсэн. Тэгээд манай хүү маань Содо манаас энэ лайвыг үзэж байгаа юм. Тэгээд өөрийнхөө одоо таалагдсан тэр хэсгээ бас бичсэн байна. Зоригтой бол итгэл ирнэ гэж хэлж. За энэ бас надад ч гэсэн таалагдсан учраас би тэмдэл бичиж авсан. Зорилго байх юм бол итгэл танд заавал ирнэ. За зорилгоор амьдралаа өдөрдүүлэхин хоёр дахь шалбар нь юу вэ? Таны амьдрал энгийн болдог. Та яг юуг хийх ёстой, юуг хийх хэрэггүй гэдэг
ялгаж салгадаг гэсэн. Яг бурхан таны амьдралд өгсөн тэр зорилгыг биелүүлэх юм дэлөө та юг хийх ёстой вэ? Юг хийх ёсгүй? Юг хөөцөлдөх ёстой вэ? Юуний араас явах хэрэггүй вэ гэдгээ та ялгаад мэдчихнэ. Тэгэхээр та бол айгүй таны амьдрал маш энгийн болно. Дарамт маш бага болно гэсэн. Дарамт маш бага. Бага зүйлээ сэтгэл хангалуун болж амьдралын энгийн жижиг сэтгэл зүйлээс хүртэл талархал болон сайн сайхан ивэл болон баяр хөөргийг мэдэрч чаддаг болно гэсэн. За гуравдах нь юу гэхээр таны зорилгоор та өдөрдүүлэх юм бол гуравдах ач холбогдол юу гэхээр та амьдралын хамгийн гол зүйл дээр төвлөрч чаддаг. Яг энэ жишээг бол энэ хүн номыг бичсэн пастор Рик Варин бол элч Паулын жишээгээр дурдсан байна тий. Паул бол бүхий л амьдралаа бүхий л үйлчлэлээ бол бүх зүйлсийг орхиод зөвхөн нэг зүйл рүү би тэмүүлж байна. Тэр бол миний одоо хөрхийг хүсэж байгаа, очихыг хүсэж байгаа тэр хүн мөнхийн уусан юм аа. Тэр эцсийн тий аврал юм аа гэж хэлсэн байсан. За тийм учраас зорилгоор амьдралаа өдөрдүүлэх юм бол та яг гол зүйл дээр төвлөрч чадах юм. За дөрөвдөг нь болохоор амьдрал уран зоригтой болно. Мэдээж зорилгоор өдөрдүүлж байгаа юм чинь тэр зорилгоо биелж байгааг, тэр зорилгынхаа араас явж байгаа тэр өдөртмийн амьдралаасаа бид маш их уран зоригийг мэдэрх болцоо. За сүүлийнх нь мөнх амьдралд бэлтгэдэг гэж. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал бидний мөнх амьдралд бэлтгэж байдаг. А тэгэхээр бид өөрсдөөсөө асуух хэвээр хамгийн чухал асуулт бол хүмүүс таныг хараад яг юу гэх бол гэсэн үгээр бурхан таныг хараад юу гэх бол гэдэг энэ асуултыг өдөр бүр өөрөөсөө асуух хэрэгтэй байна. Тэгээд энэ дэлхий дээр одоо тогтоогдсон бүх амжилтууд эвдэгдэж байдаг тий. Явж явж бүх цом бол бүгдээрээ хогийн савнд ордог гэдэг. Энэ жишээ бол надаа үнэхээр гойд таалагдлаа. Яг үндэ бидний энэ амьдралаас одоо авсан хамгийн гайхалтай одоо шагнал бол мөнхийн амь. Мөнх амьдрал юм байна. Тийм учраас энэ дэлхий дээр тогтоож байгаа тэр амжилтууд, шагнал, цом, медаль, өргөмжлөл энэ бүх зүйл бүгдээрээ бол утга учиргүй юм байна. Жинхэнэ утга учир бол мөнх амьдрал. Тэгэхээр зорилгоор өдөрлүүлсэн амьдрал гэдэг бол бидний мөнх амьдралд бэлтгэдэм байна гэдгийг ойлголоо. За тэгээд төгсгөлд нь та энэ хүн номыг уншиж эхэлж байгаа. Энэ хүн одоо лайв та хамт байгаа хүмүүс маань өөрсдөөс хоёр асуултыг асуугаа гэсэн. Хамгийн ихний асуулт нь юу вэ? Манайхаа. Хамгийн ихний асуулт нь болохоор чи Есүстэй ямар харилцаатай байсан бэ? Тэр бурхан биднээс яг ийм хоёр асуултыг асуусан юм. Та энэ асуултанд бас өөрийгөө бэлтгэх хэрэгтэй. Яг тэгвэл бурхан бидэнд яг ямар асуулт асуух уу, ямар биднээс одоо шавлалт авах уу гэдэг тэр асуултаа төрүүлээд бидэнд өгчихсөн. Эхнийх нь та түүний хүү, бурханы хүү Есүстэй ямар харилцаатай байсан бэ? Энэ хүү асуултыг бурхан биднээс бидний амьдралын төгсгөлд биднээс асуух болно. Тэгэхээр өнөөдөр ч хэлсэн танаас энэ асуултыг бурхан асууж байгаа. Та Есүстэй ямар харилцаатай байна? За, хоёрдугаар нь болохоор миний чамд өгсөн зүйлээр чи юу хийсэн бэ? Бурхан танд өгсөн тэрхүү цаг хугацаа, авяас бэлэг, зорилго, тэ, ур чадвар, хүсэл мөрөөдөл, тэмүүлэл энэ бүхнээр та яг юу хийсэн бэ? Энэ бүхний та өөртөө зориулаад хэлсэн үү? Эсвэл Бурханы танд өгсөн зорилгын төлөө зориулсан уу гэдэг ийм асуулт бидэнд ирж байгаа гэсэн. Тэгэхээр бид бол зөвхөн энэ дэлхий дээр дурдахдаж, дурсагдаж хадгалагдахаар амьдрахаар энэ дэлхий дээр ирээгүй. Зарим хүмүүс энэ дэлхий дээр нэрээ үлдэн, өөрсдийнхөө түүхийг үлдэн, хөшөөгөө үлдэн, номонд бичигдэн, одоо юу гэдэг нь энэ дэлхий дээр мөрөө үлдэнэ гэж боддог. Тэгээд одоо тийм хил зүгүүд хүртэл гардаг шүү дээ, тэ. Одоо сайн аавын нэрийг хэдэн удаа яанчлаад өгсөн хэр энэ дэлхий дээр л одоо нэг сайн яваад сайн нэрээ үлдээчүүл тэр нь одоо амьдралын хамгийн гол зорилго мэт. Ийм одоо философи бидний амьдралд бол маш түгээмэл байдаг. Гэтэл энэ хүн номыг уншсанаар таны жинхэнэ зорилго бол та энэ дэлхий дээр дурдахдахын төлөө биш юм байна. Энэ дэлхий дээр дурсагдаж, энэ дэлхий дээр мөрөө үлдэхийн тулд биш. Таны амьдрал бол түүнээс цааш, түүнээс beyond, түүнээс бүр цаам. Та мөнхийн улсад таны нэр дурсагдаж, дурдахдаж тэнд та байхад бүтээгдсэн энэ дэлхий дээр ирсэн гэдгээ бодож үзэх хэрэгтэй юмаа гэж хэлсэн. За тэгээд давааг хариг болгоны 19 цагаас та бүхэн төрж байгаа сонсгүй дор лайв цуглаан маань энэ хөрөөр өндөрлж байна. 7 хоног болгоо нэг бүлгийг хамтдаа сонсоод түүнээс ойлгосон зүйлсээ хоорондоо ярилцах болно. Ингээд таны амьдралыг бурхан гайхалтай зорилгоор өдөрдүүлэх болтугай. Бурхан танд бэлдсэн тэр гайхалтай зорилгыг та эдгээр өдрүүдэд таньж мэдэж бурхны илчилтээр дамжуулан тэрхүү зорилгуудыг та бас зурч авч
ойлгох болтугай гэж хүсэж байна. Тэгээд бурхан хүн болгонд маш онцгой зорилгыг, маш онцгой төлөвлөгөө өгсөн. Та түүгээр нь өдөрдүүлж амьдарч байна уу? А эсвэл маш одоо завгүй байгаа мөртлөө дүгнэл харахаар ямар ч зорилгогүй амьдраад байна уу гэдэг. Энэ асуултыг бас өөрөөсөө асуугаар. Ягаад гэвэл бид нар зорилгогүйгээр маш завгүй амьдраад байдаг. Тэгээд миний хувьд ч гэсэн яг ийм зүйлээ таслан зогсоож өөрчлөхийн төлөө одоо өдөр болгон тэмцэж бурхан таа нацалтж байгаа. Зорилготой завгүй амьдрна гэдэг бол бас гайхалтай ивэл юм. Та өөрийгөө аюу завгүй яваад байна гэд бодоод тасан боловч эцсийгээр тэр нь ямар ч зорилгогүй, ямар ч мөнхийн үр ашиг өгөхгүй ийм зүйлийн араас хөөцөлдөж байсан юм шив үстэй. Тэгэд энэ бүлгээс та бүхэн өшөөл өрөнгөө олон зүйлсийг ойлгох болно. Ингээд хамтдаа бүгдээр залбирцгаая. Харин энэ морхон минь ээ, өнөөдөр бид бүхэн гайхалтай номныхаа 3 дугаар бүлгийг хүлээн аван сонслоо. Их хийсэн та бидэнд бас энэ бүлгээр дамжуулж гайхалтай ивэлөө гэж баярлж байна. Бид энэ сонссон зүйлсээс бас өөрчлөлтийг амьдралдаа хийх шийдвэр гаргах тацлаараа. Энэ бүхнээс бас өөрийнхөө алдаа, оноо, бас өөрсдөө дутагдж байсан тэр зүйлсээ бас ойлгож ухаарч, зарим нэг гаргалгаа, зарим нэг санаануудыг бас эндээс бас олж авсан гэдэгт итгэж найдаж байна. Тэгэхээр эрэгтэн хоногт бидний дараагийн бүлгээрээ уулзахад та хамт байж өгөрөө. Лайвыг үзэж байгаа болон сонсож байгаа амын нөхөж үтсэн бүх хүмүүсийг ивэж, өрөөж бас хамгаалж өгөр Иесус. Энэ бүгдийг таны ариун хүү Иесус таны нэрээр залбирanгуйлаа. Амен. За ингээд та бүхэн өнөөгөө аяд тухтай сайхан өнгөрөөгөө. Өнөөдөр бол оо бүтэн сар хэртэх өдөр байгаа. Тэгэд яг одоо удахгүй оо сар хэртэлт болон тэгээ та бүхэн дээр сар хэртэлтийг бол заавал бас сонирхож үзээрэй гэж би бас уриалж байна. Хамт ирсэн та бүхэндээ маш баярлалаа. Тэгэд сонсгодор лайвтай хамт ирсэнд баярлалаа. Та бүхэнтэй пастор Мөнх Хөргөл хамт байла. Бурхан та бүхнийг ивэх болтугай. Баяр тань.